Монгол улсын соёлын тэргүүний ажилтан аяц хоогчд дуучин мегмэрийн бямбажавын хаврын нороги бараа төмөнтэйгэ уран бүтээлийн аялан тоглолт Баялаг аймгийн Хөгжим драмын театр 2017 оны 11-р сарын 6-нд 19 цагаас ганцхан удаа тоглоно. Азтай үзэгч Оросын холбооны улсын этгээлт хамбад аялах эрхэм бичиг өгнө. Дэлгэрэнгүй мэдээллийг 9945 75 99 дугаараас лавлан уу. Айда хүмүүс минь амьдрах сайхан.